Тэгээд стрим дээр гацуурхан хитэр болох вэ? Чи намайг яагаад ингэж байгаа юм бэ? Тэгээ би чинь нөгөө нэг 7-7-гийн тооны ивэл дагаж 7 хажиг дотоог тэгээд миний нэрний арт 7 байдаг. Надад 7 гэдэг дүү байдаг. Тэл ер нь 7 орлуулна да. Чаас чи. Яг үн нэ хэлээ. Систем хэсэг болсон. А тэгээ систем сая төсөө 700 кат болсон гэж ярьдсан юм уу та нар? Түр 700 кат штэ. Яа, гоош. Дээр нь found them. Ой, last player standing. Яа, just китоли. Дээ. Тэгэхээр одоо бид биш тий. Гацурхан дууны үг. Би тийм зүг санахгүй юм заяа. Тэний юм шиг юм. Батагныхаа наяыг сандгүй. Гэтэ би өөрөө зөхөөгөө тулчих. Зулцган ногоон гацурхан зунда өвлдөө ногоорно. Хүлтэй их хотод мэн хүчэл төрөгч бэлгэлнэ. Гацурхан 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 ганган ногоон гацурхан зэл ногоон гацурхан өвөлдөө зундаа мөхөрнөө цэнгэлтэй цагаан хотод маань цэвэр агаар бэлгэлнэ гацурхан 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 ганган ногоон гацурхан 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 ганган ногоон гацурхан зулцган ногоон гацурхан зунда өвлдөө ногоорно хүлтэй их хотод маань хүчил төрөгч бэлгэлнэ гацурхан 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 ганган ногоон гацурхан бисэ батгийнхаа аяг шууд өөрөө зөхөгд болчихлоо мохоод болсон болоочлаарэ